Аа, хайж авах хэрэгтэй байсан байна. Хоёлаа хайч руу явъя. За, минь сайн байцгаана уу? Тэгэхээр энэ удаагийн бичлэгээр бид бүхэн хонь хяргах болно. Тэгээд энүүгээр угаасаа мэдээж. Хяргана. Өө, чи байж. Бичлэг хийж ин заяа, чи зүгээр зогсож. Тэгэхээр ойрын хэдэн өдрүүдэд бол мэдээж дугаа. Мэдээж нилээ халж байгаа. Тийм болохоор хүн амьтангуул халууцж байгаа. Ялангуяа хонинууд бол ийм их ноостой болохоор бүр илүү халууцж байгаа. Тийм болохоор бид бүхэн хонийг шалдлана. Хонь хяргана. Бас ноослонч гэж ярьдаг л да. Гэтэ бас хонийг хярхад маш олон зүйл болно. Яг гой тайлбарлах гэхээр энэ нөхөр явах гэдэг. Яг бичлэгээ дууслаа. Хамт өө байж ич. Бичлэгээ дууслаа, хамт угаараа, тэгээд like аа дараарай, тэгээд хонио яригцгаая даа. Явчих. Эй! За, тэгэхээр мэдээж хонинуудаа хашина. Энэ манай хонинууд ингээд харагдаж байна. Ихэнх нь ноостой байгаа. Заримынх нь ноос нь унтсан байгаа. За, тэгээ ерөнхийдөө хонь хяргахт бол нилээн няхуур үзэхгүй бол хамаагүй хайчилж явж байхдаа хонио эсгэх те хайчаараа зүсэх магадлал их байдаг. Тийм болохоор эвтэйхэн шиг ноосыг зүгээр хайчлаад авах хэрэгтэй. Бас дээрээс нь ноос авахдаа цаг үеэ жоохон тааруулахгүй бол 6 сарын ихээр хяргуул нөгөө хүүтэн бороо мороонд нөгөө нэг хяргуулсан хон чин daarад бээрээд хөлдөөд үхчихэж болно. Тий. Тэгээ ямар тач ингээл жинхэнэ эд ажилдаа орцсон хяргаа явж исэн чи харин санаандгүй дүүгээ хяргцсан байна. За, тоглосон юм да, угаасаа үсээ засуулцсан. Биш, хусуулцсан. За, тэгээ ерөнхийдөө гурван хөлнөөс нь ингэж гиф уйж гифтүүлж байгаа л ингээл иймэрхүү маягаар хярагдаг байгаа. Тэгээд би ер нь хярагж явах дундуура хальт хальтын бичлэг хийсэн байгаа шүү. Яг өөрийнхөө хярагж байгаа бичлэгийг би одоо яаж хийхээ ойлгоогүй болохоор зүгээр ингээд бичлэг хийчлээ. Тэ. За, ингээд хяргуулсан хонь бол нэг иймэрхүү харагдаж байна. Удахгүй угаасаа өсөн ургандаа тэр цаана тэр юу юм? Тэр одоо хураг барьсан аа. Энэ хотоос ирсэн хүүхэд байхгүй манай хамаатны дүү. Тэгсэн чинь ингээд хураг барьчихсан, тэр үс үс ноосон ч хөглөрөө энэ одоо юу хийх гээд байгаа юм бол. За, хонь бол яг яаж хярахыг бол сая хальт харуулаа, та нар өөрсдөө тэгээ хөдөө юм юм дээр очиад тусалж муслаад ч юм уу тэгээд сурах байлгүй. Ямар ч тач одоо бол тэр нөхрийг бүгдээрээ тэр одоо ямаа барих гэдэг энэ одоо хонь ярьж хяргана гэсэн тэр одоо ямаа хөөцөн найж байгаа юм. Үүш наа чинь биш штэ ой. Ямаа өө, ямаа самкаагүй хонь ярих гэдэг чинь юм. Яах гээд байгаа юм бэ? Зүүн малаа барихгүй. Яадаг балаагүй. Ой. Энэ яасан? За, бүр толгой нь эргчлээ. Алийг барих бодоод эхэлсэн. Өө, бүр ингэж гүйж юм. Өтгөө яана. За, манайх бол ойрдоо нэг иймэрхүү л ажилтай байна дөө. Тэгэл хонь мөнөө хяргаал, ноос мосыг аваал. Тэ. Иймэрхүү л байна. За, тэгэхээр бичлэгийн маань дууслаа. Хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд дараагийн цоо шинэ бичлэгүүдээр уулзахыг хүсвэл like болон subscribe дарахаа битгий мартаа. Босолтооч. Ийшээ шалдал. Ой. За, тэгээд энэ удаагийн маань бичлэг энэ хүрээ дууслаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр зуур. Баяртай. Чи нааш өрөө дөрөв.